Өнөөдөр энд цугларсан хайртай Сионы Тэнгэрийн гэр бүлүүд маань ерөөл их авахыг хүсье. Тэнгэр эцэг эхийн өдрийн тэмдэглэлд арга хэмжээ зохион байгуулах боломж олгосон. Юсахим бурхандаа хязгааргүй талархал, яруу алдар өргөж байна. Өнөөдөр бол Тэнгэр эцэг маань бидэнд Тэнгэр их хэн болохыг илчилж үннийг ухааруулсан үн цэнтэй өдөр юм. Дэлхийн бүх хүн Тэнгэрт байхдаа хагдсан. Тэнгэр эцэг Тэнгэр ихтэйгээ эргэн уулзахын баяр баясгалан мэдэхгүйгээр амьдарч байгаа. Харин манай Сионы гэр бүлүүд Тэнгэр эцгээ хүлээн авсан. Тэнгэр ихээж хүлээн авсан. Тиймээс бид үнэхээр л Тэнгэрийн гэр бүл мөн гэдгээ дахин баттгах өдөр бол өнөөдрийн энэ цаг мөч гэж хэлэхэд болно. Өмнө нь бол бид Тэнгэр эцэг Тэнгэр их маань хэн болохыг мэддэггүй байсан. Бид Тэнгэрийн бүх дурсамжаа мартаад зөвхөн энэ ертөнцийн амьдралд хамаг анхаарлаа хандуулж ирсэн. Гэсэн хэдий ч эцэг энэ дэлхийд ирээд Тэнгэрийн орон бол бидний жинхэнэ сүнсний их нутаг гэдгийг зааж өгч бидэнд Тэнгэр эцэг Тэнгэр их сүнсний гэр бүл гэж байгаа гэдгийг хүүхдүүддээ зааж өгсөн агуу өдөр бол өнөөдрийн яг энэ агшин юм. Өнөөдөр Бурхан бидэнд Тэнгэрийн гэр бүлтэй холбоотой ухаарал хайрлаж, Тэнгэрийн гэр бүл бол хайрын нэг хамт олон учраас үргэлж нэгдэж ив итэй бай гэсэн хамгийн чухал тушаалаа өгсөн. Иохан 13 дугаар бүлгийг хамтдаа нээцгээе. 13 дугаар бүлгийн 34 дугаар ишлэл. Би биенээ хайрлагтун. Би та нарыг яаж хайрлсны адил та нар мөн би биенээ хайрлагтун гэсэн шин тушаалыг би та нарт өгч байна. Би биендээ хайртай байвас та нарыг миний шавь гэдгийг үгээр чинь бүгд мэдэх болно гэлээ. Бурхан шин тушаал, өөрөөр хэлбэл шин гэрээг бидэнд өгсөн. Шин гэрээний хамгийн амин чухал ухаан бол би биенээ хайрлах гэсэн сургаал юм. Найз нөхдийн нөхөрлөл, хамт олонны эв түнжин хичнээн сайхан байлаач. Хайр хамгийн их хэрэгтэй газар нь гэр орон биш гэж юу? Ар гэрийнхний хайр бол ямар ч болцол нөхцөлгүй хайр. Аав ээжүүд хайраа үр хүүхэддээ харамгүй зориулдаг шиг. Үр хүүхдүүд бид ч бас ах эгч дүү нартаа санаа тавьж хайрлах учиртай гэсэн сургаалыг Бурхан шин тушаал болгон бидэнд өгсөн. Тиймээс энд илэрхийлсэн би биенээ хайрлах гэсэн тушаал нь хэрэгжүүлсэн ч болох, хэрэгжүүлэхгүй байсан ч болох тушаал биш. Энэ нь зайлшгүй хэрэгжүүлэх ёстой тушаал гэсэн байна. Эцэг их маань хүүхдүүд бидэндээ санаа тавьж хайрладаг шиг бид ч мөн эцэг эхийн хайрыг тэднээс сурсныхаа дагуу ах дүү эгч дүү нартаа мөн дэлхийн хүмүүст үзүүлэх ёстой. Бурхан бидэнд зааж сургасан шүү дээ. Тэнгэр эцэг эхийн өдрөөр Бурхан бидэнд энэхүү сургаалыг өгсөн. Хайртай Тэнгэрийн гэр бүлүүд минь энэ шин тушаалыг бүрэн хэрэгжүүлэхийн тулд Христийн бидэнд сургаsanчлан нэг нэгнээ хайрлаж чаддаг итгэлийг бүгд эзэмших ёстой юм. 1-р Коринт 13 дугаар бүлгийг нээцгээе. Бурханы хүсдэг хайрын хэрэгжилтийн талаарх сургаалыг 13 дугаар бүлгийн 1-р ишлэлийн үгнээс харцгаая. 1-р Коринт 13 дугаар бүлгийн 1-р ишлэл. Хэрв би хүмүүсийн болон Тэнгэрлэгч нарын хэлээр ярьлаач надад хайр үгүй бол биехийн нүргэлэх харанга, хангинах цан аж. Хэрв би иш үзүүлдэг, мөн бүх нууц болон бүх мэдлэгийг мэддэг байгаад уулыг нүүлгэх бүрэн итгэлтэй байлаач надад хайр үгүй бол би юу ч биш.
Хэрв би бүх өмч хөрөнгөө тараан өгч бие шатаахаар тушаасан ч надад хайр үгүй бол энэ нь надад ямар ч ашиггүй юм. Хайр төвчээртэй, инэрэнгүй билээ. Хайр атаархдаггүй. Хайр агсгандаггүй. Ихэрхдэггүй. Зөв бус авиралдаггүй. Өөрийнхийг ирдэггүй. Зэвүүрхдэггүй. Ус хураадаггүй. Зөв бус юмд баярлдаггүй. Харин үнэнд баярладаг. Бүгдийг далдалдаг. Бүгдэд итгэдэг. Бүгдэд найддаг. Бүгдийг тэсвэрлэдэг. Хайр хизээж дуустдаггүй. Харин иш үзүүлэх үгүй болж хэл ярихуй зогсож мэдлэг алга болно. Учир нь бид хэсэгхнийг мэддэг. Хэсэгхнийг иш үзүүлдэг. Харин төгс нь ирэх үед хэсэгхэн ч үгүй болно. Би хүүхэд байхдаа хүүхэд шиг ярьж, хүүхэд шиг боддог, сэтгэдэг байлаа. Би 90 цент хүрээд хүүхэд зангаа орхисон юм. Тэгэхээр бид одоо толинд бүдэг бадаг хардагч. Дараа нь нүүр нүрээ харна. Би одоо хэсэгхнийг мэддэгч. Би өөрөө бүрэн мэдгдсэн шигээ. Дараа нь би бүрэн мэдэх болно. Идүүгээ итгэл, найдвар, хайр гурав үлддэгч. Хамгийн агуу нь хайр мөн. Тиймээс эцэг бурхан их бурханаа ачлахыг хүсдэг хүний хувьд бурханыг ачлах хамгийн баттай арга бол бурханы үгийг дуулууртай дагах арга зам юм. Бурханы бидэнд өгсөн захиас юу билээ? Бие биенээ хайрлах тун. Би та нарыг яаж хайрласны адил та нар мөн бие биенээ хайрлах тун. Энэ бол бурханы бидэнд өгсөн сургамж. 1-р Коринт 13 дугаар бүлгээр дамжуулан бурхан хайрын талаарх практик зүйл тус бүрийг нэг бүрчлэн нарийн тайлбарлаж, үүнийг хэрэгжүүлэгч нь л бурханыг дуурайсан хүн гэдгийг бидэнд ухааруулсан юм. 1-р Иохан 4-р бүлэг рүү очие. 1-р Иохан 4-р бүлгийн 4-р ишлэлээс харцгаая. Бяцхан хүүхдүүдээ, та нар бурханых бөгөөд тэднийг дийлсэн. Учир нь та нарын дотор байгаа тэр бол дэлхийд байгчаас авгаа. Тэд бол ертөнцийнх. Тиймээс тэд ертөнцийнхийг ярьдаг. ертөнц тэднийг сонсдог. Бид бол бурханых. Бурханыг мэддэг нь биднийг сонсдог. Бурханаас бус нь биднийг сонсдоггүй. Үгээр бид үнний сүнс ба мэхлийн сүнсийг танина. Хайртууд минь, бие биенээ хайрлацгаая. Учир нь хайр бол бурханаас ирдэг. Хайр бол бурханаас ирдэг гэсэн байна. Хайрладаг хүн бүр бурханаас төрсөн бөгөөд бурханыг таньдаг. Эс хайрлагч нь бурханыг таньдаггүй. Учир нь бурхан бол хайр. Бурхан бол хайр. Гэтэл энэ ертөнцийнхэн хувиа хичээж зөвхөн өөрсдийгөө л боддог. Ихэнх хүн өөрсдийн шунал хүслийг даган амьдралаа авч явдагч. Тэнгэрийн хүүхдүүдийн хувьд бол энэхүү сургаалын дагуу амьдрах нь эцгийн захиас, эхийн хүсэл биш үү? Ингэснээр бид ертөнцийг өөрчилнө. ертөнцийг илүү сайн сайхан болгон өөрчилнө. Иймээс л хайрна. Хуулийн юу гэж байдаг билээ? Гүйцэлтэл гэж бичсэн байдаг. Тэр дүр зургийг дахин нэг харцгаая. Ром 13 дугаар бүлгийн 8 дугаар ишлэлийг харцгаая. Ром 13 дугаар бүлгийн 8 дугаар ишлэл. Нэг нэгэндээ хайртай байхаас өөрөөр хинд ч ямар ч үргүй бай. Бусдыг хайрладаг хүн хуулийг биелүүлсэн хэрэг. Учир нь чи бүү завхаар, чи хүн бүү ал, чи бүү хулгай хий,
Чи бүү шунахаар гээд өөр ямар ч тушаал хөршөө өөрийн адил хайрлах гэсэн үг дотор агуулгаддаг юм. Хайр бол хөрштөө муу муухайг үйлддэггүй. Иймд хайр нь хуулийн гүйцэтгэл мөн. Бурхан биднийг төгс байдалд ирээсэй гэж хүсдэг. Бурханы хууль донд эцэг эхээ хүндэл гэсэн үг байдаг байхаа. Өөрөөр хэлбэл энэ нь эцэг эхээ ачлах гэсэн утгатай юм. Махан биеийн эцэг эхээч бид ачлах ёстой. Гэхдээ тэрнээс өмнө эхлээд сүнсний эцэг эх болох Тэнгэр эцэг Тэнгэр эхээ бид ачлах учиртай. Ах эгч дүүсийн сайхан ив нэгдэл, ив инрэл хайр хуваалцагч хүмүүсийг Бурхан хуулийг төгс биелүүлсэн хүмүүс гэж сануулж байна. Тийм ч учраас Бурхан хайр бол хуулийн гүйцэтгэл мөн гэсэн байна шүү дээ. Мөн Библиэд Бурхан бол хайр гэж хэлсэн байна. Өнөөдөр бид Тэнгэр эцэг эхийн өдрийг тэмдэглэнгээ. Эцэг эхийн маань юу хүсэж байгаа бол гэдгийг дахин бодъё. Эцсийн эцэст хайрын сэтгэл байхгүй бол бид сайн мэдээг цамаар дэлхийн хязгаар хүртэл тунхаглах боломжгүй. Хэрв бид зөвхөн өөрсдийн махан биеийн аядуух амар тайван байдлыг л бодох юм бол бусад хүн там руу явна уу, аврагдана уу гэдэгт анхаарал хандуулах хэрэггүй байх л та. Гэсэн ч эцэг эх маань энэ хайрыг дэлхийн бүх хүнтэй хуваалц гэж загсан шүү дээ. Тэд нүглийн уучлал хүлээн авч, авралт хүрч, Тэнгэрийн хаанчлал явах зам зааж өгөх ажилд зүрх сэтгэл, оюун ухаанаа зориулаарай гэж айлдсан. Одоо бид үлдсэн бүх цагаа Бурханыг ачлахад зориулах ёстой. Өөрөөр хэлбэл бид Бурханы хайраар дэлхийг бүхэлд нь бүрэн аврах учиртай юм. 576 тив даяар сайн мэдээний бүх тив, бүх улс, бүс нутаг, бүх хотод энэ сайн мэдээ бүрэн тунхаглагдаж, улмаар энэ ертөнц хайраар өөрчлөгдөх ёстой юм. Эцэг эх маань биднийг өөхөх хүртлээр хайрлаж, загалмайн золиосоос ч татгалзалгүй тэр замаар алхсан. Тэнгэрийн гэр бүлүүд бид Бурханы хайрыг зөв ойлгож, ухаарсан бол энэ хайрыг дэлхийн бүх хүнтэй хуваалцах ёстой. Гадаад төрхөөрөө л Бурханы хүүхэд шиг, харин үйлс үйлдэл, өдөр тутмын амьдрал маань харь хүн шиг байх ёсгүй. Бид бүхэн дотоод болон гадаад байдлаараа ч Бурханы хүүхдүүдийн хувьар Бурханаас сурсан зүйлээ дэлхийн бүх хүнд дамжуулж, Сионы гэр бүлүүдийн хувьар аврал хайрлсан ивэлт нь эцэг эхтэй үргэлж талархдаг байх учиртай юм. Хайраар сайн мэдээг гүйцэтгэе. Баярлалаа. Өрөөл их аваарай.